Ээ чи тэгэд хингээ хадгалцсан юм? Би ч уг нь бас ухаан зарсан л та. За. Амарг нууц гэж батгалцсан. Юу гэдэг? Амарг нууц. Өө. Баригдахгүй ч баригдчихтэй болгож. Амраг нууц. Хоёр үсгэн зүрс солилцсон байдаг. Хөөе. Би чамд нэг юм зааж өгье заа юу. За. Тэдний чи өрөөсөө тэгж мэгж хадгалж болдгүй юм заа юу. За. Би чам зааж өгье. Утсан дээр хадгалахдаа заа юу, нэрийг нь notification гэж хадгалчих заа юу. Тэгээд зурган дээр нь энэ settings-ийн энэ хэсгийн зургийг тавьчихдаг байхгүй. Тэгээ залгаа мессеж ирсэн ч гэсэн ингээ утас чинь түгжээтэй байхад ингээ settings-ийн зурагтай notification хөрдөр. Тэгээ тэрийгэ зүгээр ингээ өөрөө арчихгүй юу ингээ гэдэг юм аа энэ нэг зүгээр Facebook-ийн л гэж мэгэл тий худлаачдаг. Амар арга бас тий. Битээ ингээ баригч мэрэг Чат юм яваад. уу? Битгүй тэрийг нь би судалж байгаа гэсэн. Хөш найз хүн залгаж чи яах вэ? Тэг би яах юм би Гадуур явж байгаа шүү заяа. Ажлын их явж байгаа шүү. Байна уу? Оо гадуур явж гинөө ажилтай. Хорон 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 Тийм түгжирсэн явж. хорон. Ха наа наа наа. Тий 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 тий. Юу гэж худлаа ярьж идэм бэ? Аа Сигналдаа сигналдаа явахгүй байгаа. Ожаа гэрлээ Амар салхитай байна за энэ. Дээрээс нь утас барьж байгаа сонсохдохгүй байна хараа. Утас сонсохдоо барьж ирэхгүй байна тий. Болохгүй байна, болохгүй байна. За. Тий яри яри батарей дууслаа. Йоо ятраатай юм чи одоо. Амар хэцүү байна. Сал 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 хүүх хүмүүс хүүхнүүд яадаг. Аа сайхан. За өглөө ажилтаа уусан ч ажиллаа алдахгүй шүү. Сөөлгөө тавнаа. Сөөлгөө тавнаа. Өглөө 7:30 гэхэд 7. Аа. Да нэг сүрдэр юм. Энэ одоо чи Хөш манайха миний утсыг харсан уу? Миний утсыг? Аа? Хаашин тавьчих ямар сони юм бэ? Хар барай явчихсан. Энэ би биш үү? Оо хөө энэ хээ авчиад энэ тавьчихдیں۔ 5 minutes later. Хөш энэ миний утас хаачваа. Байсан байранд нь тавихгүй. Чи одоо ямар ядраатай дандаа утас муц. Утас харсан уу? Тоглоод байгаа юм яагаад байгаа юм? Өгөөрэй. Утас харсан уу? Яа. Энэ энэ юу юм бэ энэ? Оо энэ. Энэ яахлаар энэ дээр гараад явчихдیں۔ Энэ мэдтий ядраатай тэлгүй юм тардас ирдээ. Энэ сая самар дээр юм битсэн л дээ. Би энэ дээр тавьчих гэж баймар. Flashback. Байна уу? Аа байна байна. За. Тэгвэл манай эргүүлээ яриад төхөө. За тэгээ за. За. Эй, за хоол идэ та. Таамарцах. Хөөе, миний утсыг харсан уу? Аа? Утас яаваа энэ амар хүний байранд нь тавихгүй юм. За нэг сайхан зураг аваад янзлаад Instagram дээр хийж мэдсэн ч тоо. За энийг янзлаа. Six hours later. За тэгээ өгш. Тэгээ. Аа тэгээ залгая заяа. Тэг өдөр тэг тэг за. За. За бай. Хин. Аа маа нэг баган дэс өдөр хамт. Биш ээ. Чи шинэ утас авсан юм уу? Аа? Тийш дээ өгш өнөөс. Тэсэлийн утас авсан. Чи бүр баяжсан юм шүү. Баяж мэж өгшөө наа чи Next-д байлаа. Next Electronics-аас авсан. Боломж юм тийм л өгш. Тийш дээ ер нь үзүүлэлт мүзүүлэлт мундаг байгаа сте. Гайгүй айгу сайн л гэсэн. Өчигдөр тэр ингэ ашиглаж машиглаж чадж байгаа юм уу сте. Энд чи одоо баг компьютер штэ. Аа? Юу ашиглах штэ уцаж яах чи ингээл яриад мессеж хичээл Нэр эд мэдхгүй эдийн нэр гутана гэж. Чи нэг гоё ашиглалтай чи зөндөө гоё юмтай штэ аа? Чи чи яа чи өөрөө аваач. Хаашаа хатаарах уу сонирхолтой чи. Хавна би. Ав уу яваад ав. Мэдрэл мутаа маш. Утсыг ярьж Би өөрөө шүү ганцаараа ярмаар байна уцаараа. Ба юу вэ миний өгшөө? Оо, та сайхан миний өгсөн. За юу байна да чамаар? Нам 50 8 5 ажлаа гэж өгч штэ. Чамаар сон сайхан. Жохоо цааш Оо, болоо. та сайхан өгсөн. За, чиний яриа чинь нэг жоохон таан сонсогдоод нөгөө. Аа, тийм үү. Би speaker дээр нь тавьчихсан юм аа. Аа, speaker дээр тавьчихсан ярьж байгаа. За, за, за. За, тэгж яагаад оройхон нэг уулзъя өгшөө. За тэгэл дээ өнөөдөр уулзъя л да тхөө. Тэгээ, тэгээ өгшөө. Тэгээ. За. Гоё өдөн штэ хойд уулзаагүй байж уулзвал. За. За өөр сонсох. Нам 50 тал ажлыг л байж штэ. Чамаар сонсох юм. Өөгч ажлыг хэл байж шүү дээ. За. Хоолунд мунд идэх юм уу? Гарах уу? За тэгж байгаа л уулъя. Тэ? Юу гэсэн одоо цааны цаг дуслаа штэ гэс гарвал гараа л та. Хөөе. Тхөө. Бүүнд нэг тэгж байгаад уулзъя л та. Хин хинтээ. Хинтээ уулзах юм. Бүгд нь л нь ярьчихгүй. Яахан тийч нөгөөд Хэд уулзах. хоногоос уулзъя л гэж бодоод шүү дээ. Ойрд уулзаагүй. Тэхүү. Тэгье тэгье. Аа. Тэгье аа. За өгшин эргээд залгах уу. За. За. Юу гэдэг юм бэ? Над дээр юм уу? Юу юм уцаар ярьж байгаа Би энэ хүрдээ чатаар ярьж штэ тэрхт. Байна уу? Хүч хахад арцсан юм уу ганцаараа? Тэглэж төгшин чам орчихгүй л гэж. Аа, манай гацад хүч. Чи шинэ уц авсан юм уу? Тийш дээ. Өө наад чи ямар том дэлгэц мэлгэцтэй. Аргагүй чи угаасаа юм уцан дээр тоглож байгаа юм чи. Алаач нокер нокерсон юм штэ. Шууд орчихсон шүү шүү. Тийш үү. Хөөе наад уц чи хаанаас авсан бэ? Манайх гацаад явдаггүй. Чи нам хууч утсан шүү. Харин тийм үл юм. Next Electronics л. Тийм үү? Гой том гоос тийм. Тийм ээ. Наа чи ямар эвтэх юм бэ? Тоглож моголоход жинхэнэ геймерүүдэд зориулсан утас. Зүгээр л та зүгээр. Хөөе. Тийм юм. Алаач. Хаанахын утас надад чинь? PCL гэх брэнд. TCL. Үш мань нэгийг юм Яг яасан юм ярьдаг бэ? Би чийсэн тий. Next-ээс ч асуулт аваа цааш. Йоо, за ажиллаад орчод эртний найз өхөн дээр очихгүй боловсон. Халуулш шүрх юм ёо. За нэг хал дог хийчдэг юм болоо. Хал зөөрмөглөөд аваад. За бали бали энэ дэр унт чамчихгүй. Хүш юу юм? 10 удаа залгасан ээ. Яа най найз өх- Одоо уцаа авах алус өвөн мессеж өрөөд ирсөө. Хоёулаа салыг баяртай зайл. Оо болоо жижи. Би сая унтаагүй ш сая дөнгөж ингэх хооронд 10 удаа залгаа мессеж чамчих. Ямар амар хүн бэ энэ одоо. Зайл зайл зайл. Зайл. Зүрхтэйгээ хамт ууж өгсөн энэ нөхөр минь бөгч найз төхтэй минь ч бас хамгийн зайлхөө. Тэг юуг хадгалсан чи утсан дээрээ? Хин гэж залгасан химсэн. Хийг өгш шууд тийм асуудал юм шиг. Мовс юм. Ингээд хилтэ устгахраа дэрхтэй. Зайл. Йоо ёо ёо ёо. Одоо яах? Чи чи нааша хандалттай яваач тээ. Ха тийм үү. Чи бас яа. Хоор тал ирээд байгаа. Идлэж ихтэй ирээд байгаа шүү дээ. Уулзууд та тэгж байгаа. А? Хэрвээ танд манай TV Top-ын бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж гинөө.